цагийг бидэн зориулж байгаад өнөөдрийн сэдв бол төрөөс уулуурхан эрс байлгийн салбарт баримт бодлогын тухай ярилцж байна. Би одон төвийн гишүүнээс одоо шууд үндсэн асуудалтай орё гэж бодчихно. Энэ бол үндсэн үйлдэлтэй шууд холбоотой. Газрын эвлэн баялаг бол өөрөө төр юмч, ард түмний мэдлэлтэй байна. Энэ саяын бодлогон дээр бол яг энэ төрийн нийтийн хамааралтай өмч, төрийн өмч гэдэг талаас ямар зүйл тусгагдсан бэ энэ бодлогон дээр? Энэ төрийн өмч юм бол энэ өмчөд агаад хөрөнгө оруулалтын асуудал яаж шийдэгдэх вэ? Монголчуудын хувьд. Тэгэхээр төрөн бас уян гишүү хэллээ л дээ. Төрийн оролцоо гэдэг ер нь энэ бодлого төрийн оролцоо гэх үүсгэсэн дандаа хувийн хвшлийг дэмжнэ гэсэн. Тэгэхээр бид нар сая бас авиргандгүй л өнгөрснөө нэг харъя гэдэг. Өнгөрснөө ингээ хараад байхаар ерөөсөө төр үндсэн үүргээ бол биелүүлж чадаагүй. Төр үл үндсэн үүргээ биелүүлж чадаагүй. Өнгөрсөн нэг хэдэн оноос өмнө. За одоо өнөөдөрс нэг өмнө 10 жил ч юм уу ингээд бид нар ч 2006 оноос хойш нэг асуултнтай үйлдэл болж. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол төр үндсэн үүргээ гүйцэтгэж чадаагүй. Төрийн үндсэн үүрэг бол одоо яг энэ дээр яасан гэхээр тэр бүртгэл, зөвшөөрөл олгодог, лиценз олгодог, хяналтаа тавьдаг, зохицуулалтаа хийдэг, тийм ээ байгаль орчны нөхөн сэргэл энэ бүх зүйлээ төр бол өөрөө сайн гүйцэтгэж чадаагүй. Төр яасан гэхээр нөгөө төр оролцох хэрэгтэй гэдэг өөрөө бизнесийн бизнес руу шууд дараад орсон. Тэгэхээр өнөөдөр бид бол төр хамгийн муу менежер гэдгийг харчаад байна шүү дээ. Наад бодлогон дээр чинь яаж болж байгааг төрийн үндэс талаас үнэлж ингэсэн байна. Хүмүүсийн одоо сандаар бол төрийн оролцоог та нар нэг тодруулаад бичээд хэлчихье гэсэн. Тэгэхээр бид бол төрийн оролцоо бүр зарчим дээрээч бичээд 2-3 залтаар төрийн оролцоо бичсэн байна. Тэгэхээр энэ залт ямар залт байгаа гэхээр за төр бол хийх ёстой үндсэн үүргээ гүйцэтгэе. Сая миний хэлдэг бүртгэл, хяналт, зөвшөөрөл, зохицуулалт энэ бүх зүйлээ одоо чадварчлуулъя. Энийгээ одоо төвлөлтржүүлъя. Яг хайгуул олборлтын салбарт одоо бизнес хийж байгаа тэр салбарт хүн хувийн эрхлийн оролцоолыг төрийн оролцоо шууд оролцоо хязгаарлая гэдэг бид нар оруулчихсан байна. Хайгуулын салбарт нь. Энэ дээр уян гишүүнийг санал зөрж байгаа гэдэг чинь бас аргагүй л дээ. Яг тэгэхээр бид нар төрийн оролцоог бизнесийн салбарт нь хязгаарлая гэдэг оруулчихж байгаа. Тэгэхээр би бол зөвхөн хуучнаасаа нэг сургамж аваачил гэж хэлмээр өнөөдөр бид нар ухаалаг төртөө бол гэж яриад байна шүү дээ. Ерөөсөө энэ төр чинь өөрөө зөвхөн хэдэн жил бужигнуулсан л гэхгүй өөрөө бизнес хийж байгаа нэрээр хувийнхантайгаа өрсөлдөөд эхэлсэн, хувийнхныхаа үнийг унгаагаад эхэлсэн, хувийнхныхаа урдуур аж өөрсдөө гэрээ хэлцээр хийдэг болсон, бүхэл одоо ашигтай бүх зүйлийг өрсөлдөө авдаг болсон. За тэгээ энэний хамгийн тод жишээ бол төр оролцоод хувь эзэмшиж байгаа. Эдлэгийн 34% байна. За бусад баахан стратегийн ордууд гэдэг ингээ гаргацсан байж байгаа. За тэгэл Эрдэнэс таван толгой гэдэг энэ бүх зүйл өчө өнөөдөр энэ бодлогын баримт бичигт бид нар энэ алдаагаа засаач хэл гэсэн гол санаалт. Тийм учраас би энийг ганцаараа шийдээгүй. Энийг манай ажлын хэсгийн олонх нь төрийн оролцоог шууд оролцоог нь бизнесийн салбарт нь ерөөсө хязгаарлалья болио. Төр хийх ёстой юм хийэл гэсэн ийм залтууд бол. За бид нар өнгөрсөн. Тэгэхээр энэ дээр үл яг уу юм үзэл баримтлалын зөрчил гарч байна. Тэгэхээр одоо эрдэмтэн зөрчил гэдэг нь л эрд та бол яг төр муу оролцож гэж асуудал тавьж байгаа. Энэ бол бараг 97 оноос хойш юм ярих гэдэг нь л да. Жишээ нь эрдэнэ туулын үйлдвэрийг ашигтанд оруулахын тулд 1958 оноос геологийн анхны экспедис гараад геологийн яам байгуулад мэрэгчлэнэ бэлтгэхэд манай 1976 онд хаа эрдэнэ ашигтанд ороход инженеруудын 50% нь монгол инженерүүд. Тэгэд бараг тэнд нь бас 49% нь монгол эзэмшдэг. Бас тийм их тухайн нийгэмд бол тийм ямар ч өнөөдрийн хүртэл бидний тийжээж байгаа том үйлдвэр бол байж чадсан л байх юм л да. Тэр талаас нь бол би авирмэд бас уух гэдэг нь төрийн өмч гэдэг талаас хэрвээ өмчийн эзэн төрөл юм бол бас нэг асуудал байна шүү дээ. Энийг бол одоо өмчин төр гэсэн мөртлөө үйл ажиллагааг нь либерал бодлого явуулна гэдэг. Одоо хамгийн муу одоо авирмэд бол өнцгөөс төрийн оролцоо, төрийн бодлого, төрийн хяналт, төрийн өмч гэж олон ойлголт бий л дээ. Тэгэхээр манай үндсэн хувьд бол яг хав төрийн өмч, нийт ард түмний өмч гэдэг ойлголтоор байгаа. Тэр нь бол олон улсад төлөэн зөвшөөрөл гарсан нийтийн өмч гэдэг ойлголт. Тэгэхээр ашигтмал тул газрын хөвлийн бид байлгийн гэдгийг бол бид нийтийн өмч, бүх ард түмний өмч гэдэг ойлголт хэрэгтэй. Тэгэхээр одон төвийн гишүүний сайн яриад байгаа бол энэ бол хов хүний гэхүү нэг улс төрийн намын үзэл баримтлал байж болно. Жишээлбэл одоо их хурж байгаа арчилсан намын би үзэл баримтлалын төрийг нь сайн мэдэхгүй юм. Хувийн өмчөд тулгуурлаж цаашд Монгол улсыг хөгжүүлнэ гэж байгаа бол энэ намын улс төрийн үзэл баримтлал. А тэгэхээр Монгол улсыг хөгжүүлэх том нийгэм эдийн засгийг хөгжүүлэх том үзэл баримтлал дээр бид уг нь нэгдмэл үзэл бодолтой байх хэрэгтэй. Ялангуяа ашигтай малтмын салбарт бол төрийн оролцоо, төрийн өмч
гэхээсээ төрийн бодлого гэдэг талаас. Тэгэхээр бид жишээ харах хэрэгтэй. Ингээд онлын юм ярих юм бол энэ айгүй том онлын асуудал. Энэ битэри ярьж байгаа ерөөсөө улс орны хөгжүүлэх төрийн хувийн өмч тулгуурлал гэдэг нь Монгол улсын өнөөгийн нөхцөлд ямар байх вэ гэдэг их маргаантай асуудал. Энэ бол эцэс төгсөлгүй маргаан. А зөвхөн дэлхийд дахин даваад үзэх юм бол миний бодлоор ашигт малтмын салбарт улс орн хөгжсөн баян болсон ард түмэн сайхан төрчихө гэх юм бол одоо Чил, Кадиалка 90%, Скандинави орнууд, Норвег, Швед бол Рейс бараг 100%. Хувийн өмчөд тулгуурлаад одоо хөгжсөн байгаал да мэдээж. А тэр нь татвар одоо төлбөрийн хураамжийн тогтолцоо нь боловсронгуй болсон. Яг үнний хэлэх юм бол өнөөдөр манай бол 10% жишээ нь брокерийн жишээн дээр ярихтал 10% юг л бид аваад 90% алдчих байгаа байхгүй. Хувийн хөвшил тэгэхээр ийм болчиход байгаа. Ягаад гэвэл нөгөө татвар төлбөрийн тогтолцоо нь бид гадаадын хөрөнгө оруулалтыг татна гэдэг нэрийн дор гадных нь найр тавьчихсан. Оюуцгаа шалгаа байхгүй шүү дээ одоо. 20 жилийн дараа бид ашиг өртөх юм уу юм уу? Тэгэхээр энэ дээр төрийн бодлого гэдэг юм төрийн бодлого дотор хувийн хөвшил төрийн өмчт компани гэж ярихгүй байгаа шүү дээ. Төрийн хяналт, төрийн бодлого, төрийн зохицуулалт гэдэг бол хуулиар зохицуулагдахгүй болохгүй юм байна. Ингээд задгаа тавьж болохгүй маа. Энэ одоо төрийн бодлогын гол концепц нь ерөөсөө өгүүлбэр болгонд хувийн хөвшлийг дамжуулах гэсэн юм өгүүлбэр байж байгаа. А дээр нь болсон байгаа ойрмоо. Дээр нь байгаа байгаа. Би тэрийг үйлсэн. Байгаа. Яг тэр хяналт зохицуулалт энэ бүхэн чинь яг орчин төрийн. Тэгтээ би нэг өгүүлбэр уншиж. Би нэг өгүүлбэр уншиж. 2.18 гэдэг энэ маргаантай юу гэж байгаа. Зөвхөн самлын дам ял гэдэг. Төрийн оролцоог бүртгэл зөвшөөрөл хяналтын төвшөнд төгөлдөрдүүлж ашигт малтмын хайгуул олборлтын үйл ажиллагаанд шууд оролцохыг хязгаарлах. Энэ бол ерөөсөө Монголын баялагын гадныхан найр тавина гэсэн үг. Ашигт малтмын хайгуул олборлтын үйл ажиллагаанд төрийн бодлогыг хязгаарлах гэдэг нь өнөөдрийн төрийн оролцоо. Тийм. Өнөөдрийн оюуцгаа өнөөдрийн бороо. Тэгэхээр байдаг юм алдаж байгаа гэсэн үг. Тий, одоо энэ чинь тэгэхээр энэ хандлагчул. Ойлголтын зүрх байгаа байхгүй. Тэгэхээр бүртгэл, хяналт, зохицуулах тэр бүх механизм бол энэ уулуурхаан салбарт зүгээр л нэг байх ёстой нэг процесс байхгүй. Энэ бодлого биш байхгүй. Тэгэхээр одоо сая авирмтгой ярианд гарч байна. Жишээлбэл бид нар өнөөдөр бодлогогүй явж ирсэн. Одоо бол бодлогоо тодорхойлъё гэдэг байхгүй. Хөгжлийн хүрээ хязгаараа бид нар 15 жилийн дараа хаана үрэх гэж байгаа энийг яаж ашиглах вэ? Алийгаа нөөцлөх юм яах вэ? 15 жилийн дараа энэ уулуурхаан салбар төвшөглөөд Монгол ямар болсон байх юм бэ гэдэг юм хөгжлийн бодлогыг цогцоор нь харъя гэдэг байхгүй. Тэгин жишээлбэл бүртгэл хяналт тэр механизм бол бодлоготой өөрөлдөж ямар ч хамаарлаг байхгүй. Харж байгаа өнцгүүд нь бас зөрүүд аа. Тэгэхээр бид нар тийм учраас айгүй төвөгтэй байгаа юм л та. Тэгээ бид нар зөв ямар зарчим тавьж байгаа юм бэ? Одоо ч бас асуух юм л та. Ям нэр мэрэгчлээс энэ манай өмч бол төрийн өмч газрын эвлэн байл. А биднес хөрөнгө оруулалт бол голцоо гаднаас хувийн хөрөнгө оруулалтууд орж ирж байгаа. Одоо энэ Англич хөрөнгө Канада. Гэхдээ энэ хоёрын зохицуулалтыг энэ бодлогын яд тассан бол. Тэгэхээр манай өмчн төр гадны хувийн өмчл орж иж юм гэсэн үг шүү дээ. Тэгэд аваа явах холх дээр нөгөө хайгуулын лиценз хий авсан. Тэрнээр дамжуулаад бүх борлуулалт ирмэх хавал явчихдаг л да. Одоо байгаа хуулиар бол. Аа. Одоо энэ манай энэ бодлого төр бол бид нэр яг саний ярьсан төрийн өмчтөр бол энэ төрийн өмчийн компаниудыг олон нийтийн болох засаглалын сайжруулах гэсэн тэр санаа бол нэлээд орсон байгаа. За яг хайргуулын төвшөнд бол ер нь айлч орон бол хэрэглэдэг юм билээ. Хэрвээ төр өөрт нь чадах нь байдаг бол хэрвээ одоо нэг өрний 1 сая долларыг тавих төр чадах нь байдаг бол өөрө хайргуул гэж болж байгаа юм. Гэтэл нэг илэрч болохын тулд заримдаа бараг 30-40-од өрөмжлөг тавьж яаж нэг илэрч болохор болдог. Энэ өөрө энэ одоо хэрсэлтэй одоо казино тоглож байгаа юм шиг зэрэн хүн сэтгэлдээ нэмжсэн хүн их эрсдэлтэй бизнесээ. Ийм учраас манай төр бол одоогөр бол санхүүгийн хувьд бол чадах муутай байна. Ийм орнуудын хэрэгэлдэг стратеги бол аль хоор гадныхнаа гэж ч юм уу заавал гадных юм биш дотоодынх нь ч үйлчлэн. Ховын хөшлийнхнаа урьж оролцуулаад газрын дор юу байгаа вэ гэдгийг бол маш хурдан хугацаанд хайлгаад авдаг юм байна. Аль хоор тэднэрээр өөрсдөө эрсдлийн хүлээлгээд өөрсдөөр нь мөнгөний гаргуулаад ингээд газрын дор юу байгаа вэ гэдгийг мэдээд тахна бол маш чухал. Дараад нь ашиглалтын шатнд одоо яг олборлох шатнд бол төр бол шаардлага нэлээд хатуутай байх хэрэгтэй. Энэ дээр бол тэр залтууд бол орсон байгаа. Геолог хайгуулын явцд бол бид нэр хөрөнгө оруулалтыг дэмжнэ.
геологийн ажлыг бол төрүүлж хөгжүүлнэ. А яг ашиглах холбоох болох юм бол та нар яг үнэхээр уул уурхайн бизнес хийх гэдэг нотлоо. Мөнгө төрмөө хаалтынхаа ажлыг хийж чадах юм уу? Аюулгүй байдлыг хангаж чадах юм уу? За хариуцлагаа өөрчлөж чадах уу гэдгийг бол тэр юмнуудыг бол нэлээд сайн оруулсан байна. Одоо энэ бодлогыг гарсан дараа ашиг тэмцлийн хувьд ч гэсэн өөрчлөлт орно. Тэрэн дээр бол одоо энэ хайгуулын лицензийг ашиглахын болох 50 дахь шаардлагыг бол олон улсын түвшинд нэлээд ойртуулж шангалсан. Энэ дээр нэг юм асууж байгаа ч гэсэн 97 оны хууль 2006 оны хууль гэсэн юм байна. Эрэг хин хайгуулын лицензтэй байна. Тэр бол юм олж юм бол шууд нөгөө А лиценз авч байгаа ч ашиглах лиценз. Энийн дээр ардын намх ямар бодлоготой байна? Ер нь бол тэр концессион хуулиар явах юм уу? Одоо ёо манай мэрэгчлийн хэлээр бол хайгуул үртлээ бол хувийнхныг хүртэл оруулаад дараа нь бүртгэж аваад ус тэр юм авчихна шээ. Тэгээ дараа нь ашиглалт руу болох тэр нэг өөр шат явах байх гэж байна. Одоо энэ хуулийн бол тийм ороогүй шүү дээ. Одоо энэ хуулийн дээр орж байгаа одоо бодлогын баримтчлэгтэр явж байгаагаар бол өнөөгийн 2006 оны явж байгаа тэр лиценз, цагуулын лиценз, ашиглалтын лиценз болгож байгаа тэр нөхцөл тэр боломж хэвээр явж байгаа. Хэвээр юм чинь. А ер нь бол яг хайгуул гэхээсээ илүү гадаг хайгуулын яг эрэл зураглалын ажил ингээрлэл гэж бид яадаг. Зураглалын ажил талдаа бол илүү улсын төлөвлөлтөөр руу хөтлөхөөр явъя гэдэг бодлогын туссан. А ер нь бол яг нэг тал руугаа бүтэн дуушаад энийг бүгдийг нь одоо төрийн оролцоотой байна, төрийн өмчөөр хийн, төр авна гэж бол бас туушилж болохгүй. А нөгөө тал руугаа эсвэл дандаа хувийн хөшөлтөөр дүшгэсэн гит либерал бодлого бариад сайн нэг хөмж авсан энэ гадаг ашиг тусламжийн салбарынхаа нэг бид нар ч нэг сайн сүүлийн 10 жил цагсаалтаа, зүглаантаа, хэрүүлтэ оруулалтаа нэг хөмж авлаа шүү дээ. Энийг бол бас залгаалаад тавьчихгүй гэж. Тэгэхээр айл талынх нь юу гэгээд төрийн оролцоон зохистой хэмжээнд төрийн оролцоо хангалттай. За төрийн оролцоо гэдгээ юу гэж тодорхойлоод байгаа юм бэ гэж. Төрийн оролцоо гэдэг нь тэгэхээр төрийн оролцоо гэдгийг түрэл яг юу гэж хэлэх вэ гэдэг дээр бол бид нар их хурлын гишүүд дотор ч гэсэн энэ ер нь бичиг баримтын хамгийн том одоо зангилаа асуудал энд үүсчихэ. Төрийн оролцоо гэж. За энийг бол мэдээж бүрдэл зөвшөөрөл төрийн өөрийн үндсэн чиг үүрэгт хамаарах юмнуудаас гадна төр өөрөө энүүгээрээ дамжуулаад тодорхой хэмжээнд хувь эзэмших ёстой. Энэ бол ардын намын бүлэг дээр бол ийм байр суурь гарсан. Бүлгийн байр суурь гарсан. Бид нар бол тодорхой хэмжээгээр төр. А гэхдээ төрийн өмчөд энэ олон компаниудад одоо улс төрийн юм уу ямар нэгэн шахалт орж ирж байгаа. Тэд нар менежментийг сайжруулах, тэд нар паблик компани болох тийм олон нийтийн компани болох чиглэл рүү л бас явуулах заалтыг бид нараа саналж оруулсан. Нэгэсний бүр одоо энэ одоо энэ залтар яваад байгаа шиг цэвэр одоо бүх албаруулт хайгуулын ажлыг хязгаарлаад хувийнхэн төгчий гэдэг нь буруу. А эсвэл бүгд нь бас төр аваад хийнэ гэдэг чинь тийм ачаал бид нар дийлэхгүй шүү дээ. Одоо тэгэхээр энэний яг тэр алтан дунд чиг болоод одоогийн нөхцөл байдлыг тэр явж ирсэн тэр юм араа хэвээр нь шашны бол яа энэ стратеги ажил хөлтөө орд газрууд нь байх хэвээр байх хэвээр. Энэнд төрийн оролцоотой бид нарын одоо өөрсдөө томилж байгаа бол төрийн оролцоотой бодлого энд явах хэвээр. Төрийн оролцоотой бодлого уулархан салбарт явах хэвээр. Уулархан салбар бол өөрөө онцлогтой салбар. Онцлогтой салбар. Тийм учраас энэ бусад эдийн засгийн салбараас энийг дурснаа авч үзэж онцлогтойг нь авч үзэх хэрэгтэй гэдэг тийм байсан юм дий байна. Тэр яг бодлогын үрийг зохицуулах юм аа гэдэг нь л одоо бид нар анх тавьсан үндсэн асуудал руу ормоор байгаа. Зүгээр 12 жилийн дараа ямар ирээдүй харагдаад байгаа бид нар юунд хүрэх гээд байгаа. А тэр бодлогын хүрээнд тэр хүрчихэж байгаа замынхаа хүрээнд бид нар төрийнхийг ингэж ашиглая, төр нь ингэж оролцъё, хувийнхийг ингэж ашиглая гэдэг юм аярах хэрэгтэй байхгүй. Одоо бол тэрний тэр дотор байгаа нарийн ингээл детальны тийм юм хасаа илэрхийлж байна. Тэр пош үнц уулуур хойлон дээр бол байдаг л да. Газрын эвлийн баялгаа бол өрчилж үнэлээд зардаг тохиолдол байгаа. Одоо ч 58 элементийг бол ингээл үнэлсэн. Энийг бол хэрэв өрчилж зараад хэрвээ тэр үнийн төлсөн газар бол аваад ашиглах. А иймэрхүү процесс бол уянга төрөн хилэтсэн гэх юм. Монголд бол бас нэг хүндрэлүүд байдаг байхгүй. Одоо авир мэд доктор энд мөрөгийн үнэ өгшөв. Ямар хүндрэл байдг вэхээр бид нар бол 50,000-ийн зураглаа шийдж дуусгах болтон байхгүй юу? 50,000-ийн зураглаа бид нар Америк шиг юм уу, Бостон шиг 50,000-ийн зураглаараа улсаа бүрхэгцсэн. Тэгв ерөнхий ажлын хандлага ерөнхий одоо бүгдийг мэднэ гэсэн үг үү? Ингээд дөрүүлжилж яагаад энэ дотор нэг ийм багцаа байгаа гэвэл бид нар бас ярьж болчих. Тогломын дүрмийн ойлголт болж байгаа байхгүй юу? Гэтэл ерөөсөө энэ салбар дээр үүсэж байгаа нэг том юм бол энэ салбарыг Монгол улсынхаа нийт газар нутгийн 30% хүрээг өөрчлөлт бид нар ч одоо 20-25% нэг юм чи 50,000. 200,000-аар нэг 99% та дүүргэсэн тийм ээ. Тэгэхээр энэ доктор бид нар юу байгаа гэдэг баялга мэдэх талдаа бол бид нар анхаарал хандуулах хэрэгтэй. Үнэхээр мөнгө төрөг байдгаад энэ нарийн бид нар эрэл хайгуулах ажлыг дуусгах хэрэгтэй. А тэгжиж хэрн дээрээсээ үнэлжж бид нар одоо яг тэр олон улсын шиг. Тэгэхээр Монголын өөрийн энэ салбарын хөгжлийн онцлог байна. Тийм ээ. Монгол энэ хоёр их төршийн дунд байж байгаагийн онцлог байна.
Монголын өөрийн гэсэн бас бодлого баримтлахгүй хитрхээ нэг тал нь барьж либерал бодлого барьж баруун шиг давчих гад байдаг. Эсвэл хитрхээ хумж авч бас Латин Америк орнууд шиг болчиход байдаг. Хоёрын дундны бол энэ асуудал энд ажиглаж байгаа нь яг л тодорхой санжийн 2008-12 оны 1 жил улсын төсөв хэлцэхэд энэ геологийн судалгааны ажлын мөнгөд 4 тэрбум байхын хэлцүүлэг явцад тэглэгдсэн мэс. Тэгээ дараа нь оюун гишүүн бас асуудал тавьжээж тухайн үедээ судалгааны ажил нэг 4 тэрбум төгрөг тусгаж ийсэн л да. Энэ бол харьцангуй их баг мөнгө юм байлаа. Тэгээ би тэндээс ер нь хараад байхад тохиолдолд бол яг сүүлийн нэг 10 жилд хад манайх энэ геологийн ажил дээрс мөнгө зарцуулахгүй харагдаад байна. Төрийн талаар энэ албаар ингэж хаяад байгаа юм уу? Тэгсэн мөртлөө хувийнхныг ор гэдэг ааш. Одоо бол асуудал байгаа юм даа. Би ихлээл энэ чинь нэлээд жолоо гişүүд байх шиг байна. А тэгээд миний ярьсан дандаа нэг хинлөө хатнтэй гişүүд аяглагдчих гээд байгаа. Гэхдээ энэ өөрөө чинь юу биш бах тийм мэдээд энэ чинь цаана томлцдаг энэ ам хүчин зөндөө олон асуудлуудын цаанаас явж байгаа учраас тэгэхээр төр гэдэг маань юу нэгэн зөндөө яах гэж байдаг юм бэ? GPS урыг хэлмээр байгаа. Төр гэдэг чинь ерөөсөө ард том өөртөө сонгоод миний баялагийг одоо бүх хүмүүс маань зохицуулаад өгөөч ээ, хамгаалаад өгөөч ээ, хийгээд бид нарыг амжиргаагийн амдруулаад өгөөч ээ гэдэг ингээд ард том сонгож байгаа шүү дээ. Энэ бол хүндрэлтэй дүн сонгоод ирсэн. А тэгэхээр төр гэдэг ерөөсөө эцсийн дүндээ ард түмний итгэлийг авч сонгогдсон нэг юм мэд нөхдүүд байгаа. А тэгэд энэ дээрээс яг юу хэлэх гэж байна те. Төр хамгийн муу менежер гэдэг энэ үгийг одоо дамаа энэ хурлын гишүүд ерөөсөө хэлмээргүй. Нөгөө хэлбэл би нойл шүү дээ. Би тэнийг واخгүй гэсэн үг шүү дээ. Энэ бол яг үнэн дээ. Төр бол хамгийн муу. Та нар бүх их мэдлийн нөгөөд бүх төсвийн нөгөөд тийм үү? А та нар одоо энийг аваад явах хэрэг өө төр муу менежерээ суулжиж болохгүй. Нөгөө хэлбэл өөрсдөө л оромжилж байгаа واخгүй юм уу? А тэгэхээр энэ дээр бол төр хэрвээ энэ аль нэгэн улсын ухаанд одоо за тийм. За тийм бизнесийн ч ба ер нь бол за бизнес гэх юм бол ингэж байгаа тийм. Төр гэдэг бол тухайн газар нутгийн ухаанд одоо тэр улс төмнийг хамгаалаад газар нутгийг хамгаалах нэгдүгээр. Хоёрдугаар нь тэр баялагийг одоо хэрвээ хариуцахгүй юм бол өөр юу хариуцах юм тийм ээ. Зүгээр нь бүртгэл дан судлаа суулжаж болохгүй шүү дээ. А тэгээд сая авир мэд докторч хэллээ ер нь ч байдаг ч тийм үү. Эрдэс соёлгаар хөлбөр боссон газрууд бол дандаа төрийн оролцоонууд нь өндөр л байдаг юм баггүй. За 1 2. За 3 дугаарт нь юу гэхээр ингээд байгаа. За учир утгагүй ухаан одоо жишээ нь өөрийгөө онтол матна гэдэг шиг өөрөө өөртөө дампууртал яах гэж хайх гээд байгаа юм ер нь бол. Тэр төр Монголчуудаа хайгаад болсон 15 том оюутан хөшгч юм байж шүү дээ. Тэ биз дээ. Заавал гадны хөрөнгөийг авчирч бүгдийн нээж илрүүлж болох гэж яах гээд байгаа. За яг сайн хэрэг зүгээр олоод гэж тэгвэл одоо хэний хэлбэр хэн билээ байна? А отолч холбооны хэлбэр тийм ээ. А хэрвээ нээж өгөөд сайхан байждаг бол сайхан хэрэг. Харин ашигт малтмын хөлн дээр шүүгэж байдаг үлээ. Хэрвээ хайж олсон хүн ашиглалтын эрхийг онцгой эрхээр авах нь гэж байгаа шүү дээ. Мөн үү? Нэгээр хэлбэл бид нар 400 тэрбум долларын баялагт оюут толгойхон ордыг 50,000 төгрөгөөр өгсөн багхгүй юу? Хай ихэр нөө маа гэж өгчөөд одоо бид нар авч чадхаа байцлах багхгүй юу? А тэг одоо юу вэ? Хувийн өмч гэдэг багхгүй юу? Тэр чинь үндсэн хөлн дээр хаанхын өмч гэж байгаа бол төрийн өмч гэж байгаа. Энэ зүгээр хэлчихэд угаасаа манай нутгийн төсвийн 70% нь бол одоо хайгуул их боломжгүй байгаа. Хуулиар хориглосон. Энэ бодлого маань энэ хуультайгаа нийцж байгаа гэж илмэрэнтэй төрийн орцны талаар ярьсан. Энэ бодлогыг хэрэгжснээр одоо яг төрийн орцны талаар ямар үр дүн өрөх вэ гэхээр шилбэл одоо энэ төрийн өмчийн орцтойгоо компаниудын менежментиг сонгохдоо төрөөс биш одоо аль хорноо төрөн хийсэн бодлогын зөвлөөр ороод мэрэгжлийн хүмүүсийг тууцнаар уулдах мэрэгжлийн багаар өдөр тулах тэр санаа бол нийлэн орсон байна. Одоо яамны тэр эрдэс үйлийн мэрэгжлийн зөвлөл гэж байдаг. Энэ бол ингээд бас нэг хайгуулын нөөцийг тогтоодог тэзүү аваа зөвлөмж гаргадаг ийм байгууллага. Энийг бол шууд тэр мэрэгжлийн хариуцлага хүлээж чадвархтай олон улсын одоо экспертийн сертификат авсан энэ хүмүүс рүү шууд шилжүүлэх гэсэн ийм зүйл байна. Тэрний төрийн оролцоог бид нэр яг юунд дэрж одоо геологийн судалгааг бол зөвхөн эрдэс үйлийг ухахын тулд бас авчрахын тулд хийдэг юм. Энэ нөгөө эн чин газар хөдлөх юм уу энэ дээр зам байруул ямар байдал төрөх юм барилга оруулах ямар байх юм бол таана гэсэн мэт зэрэг бид нар бол геологийн үндэсний альфийг бол ингэж нэлээд оруулсан байна. Тэгэхээр төрийн оролцоог бол геолог талтай бол нэлээд тийм бүртгэлжүүлс нэгдсэн мэдээллийн сан байгуулах талаас нэлээд оруулсан. Тэр менежментийн асуудал дээр илүү олон улсын одоо тавшинд өрсөлдөх чадвартай энэ тийм менежментийн багийг бүрдүүлье. Тэгэд ер нь дандаа мэрэгжлийн хүмүүстэй одоо мэрэгжлийн геологч хайгуулч за тэгээд инженерүүд эдийн засагч санхүүч шүүгч одоо хөлдөлтийг бэлдээд ингээд яваа. Тэгээд үндсэн зорилго бол ийм л байна шүү дээ. Яг бид нар монголчууд дотоод хоорондоо ингээд байлдаад байж болно л дээ хэрэгэлтэй. Гэтэл одоо сүүлийн үед харахад манай нөгөө гадаа зах зээл дээр манай
аль хэдийн хурцсан байсан зах зээл нь сумагдаад хэлж байна. Энэ бол бас их нэлээд тийм өсөжтэй үзэгдэл биш гэж би бодож байна. Дараагийн асуулт энэ дээр орж байгаа. Энэ буруу хэлж байгаа даа. Яг энэ асуулт. Аа, асуулт. Гол асуулт өнөөдрийн байдлаа би дүгнэхээр яриад байдаг тийм. 1200 аал эцэн зүй 1200 уурхай байж байгаа өнөөдөр Монголд. Дахиад 30000 уурхай гарахд бэлэн болчихсон. 40000 уурхай байгуулах үндсэн нөхцөл Монгол улсад гараад байна шүү дээ. Сум булганд хуваагаад үзтээ сумд төчнээ уурхай байна. 10 болж байна. Тий. Тэгээд дээр нь Баабар гихтгэхэд битсэн байна лээ дээ. Энэ зарим улс улс яриад байгаа шүү дээ. Би ойлгохгүй байна. Монгол улсын ашигт малтамлын 15-20% нь судлагдсан гэдэг дөрөв төр Уул уурхай ноолурын яам гэдэг юм битсэн байгаа. Тэн дээр тэр дайрсан байл. Өөрөөр хэлбэл Баабар гэдэг хүн бол бидний ажилгүй болоод байгаа. Геолог шидэн дуурхай эрдэм тэр. Тэгэхээр манай нөхдийн дунд сая тэр юу гараад байх юм? Монгол улсын газар нутгийн тэр одоо 15-20% гэдэг ямар ч том доктор хэлээгүй. 200 мянган масштабаар 100% судлагдсан. 50 мянган масштабаар одоо 50 мянган масштабаар заавал одоо 100% судлах шаардлага байхгүй. Нөөцлөн хадгалах гэдний үүлөр орсон байлээ л дээ. Тэгэхээр би гурван хаар гэж ярьдیں۔ энэ дэр хамгаалах, хадгалах, хямгадах, хэрэгтэй бол харамлах ийм бодлого байх шээ. Гэтэл бүгдийг нь ингэж тавьж өгөх. Тавиад бүгдийг нь яах энэ бодлого энд гараад байгаа байхгүй юм шүү нэ. Тэгэхээр одоо сая миний ярьдаг энэ цифрийг 30000 уурхай барих гэдэг юм уу? Тэгээд дээр нь сая ярьдаг байхгүй юу? Гадаадын хөрөнгө оруулалт тэгэл одоо сүүлийн 20 жилийн турш ярьлаа. Гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжсээр Монгол улс цэцгэлэн өгдсөн чи хаа байгаа юм бэ? Байдлыг хурдтай та байдулчлаа шүү дээ. За, энэ дээр одоо бид зөв хөрөнгө оруулалтын бодлого байна. Өнөөдөр манай уул уурхайн асуудал ганцхан гэдэг одоо би хөрөнгө оруулалт болгоомж дууссач. Ийм байхгүй юу? Энэ төрийн оролцоо гэдэг ингээ тэ. Энэ чинь одоо 97 онд ашигт малтны хувьд гараад манайх геологтой уурхайтай болсон юм биш шүү дээ. Тэ мэ Эрдэнэ тэгээд одоо Монгол улсыг 30 40 жил тэгээ явж байгаа уурхай байна. За тэгэхээр л одоо юу баг нуур адуун чулуун алайх гэдэг чинь манайхан чинь өөрсдөө юм хийгээ чадаад ингээд яваад ирсэн юм ийм одоо чадахыг нь боловлуулчаад а тэгээ гадаадад нэр хүнд унлаач гэх шиг өөрсдөө дотор ингээд тэнэг тэнэг юм ийгээд гар чинь гадаадад унахгүй яа тэгээ өөрсдөө зүгээр л явуулах тань явах тань чи би зүгээр нь коммунист социалист болчиход байгаа юм биш ерөөс хамгийн гол энд юу нөхөр хариуцлага нь алдагчаад төр чинь өөрө хариуцлагагүй болчиход а тэрийгэ бол одоо яа гэхээр эргэ харахаараа төр хариуцлагагүй учраас муу менежер учраас энийг иргэдэнд өгчүүл хогийн хөлт өгчүүл сайхан болчихно гэж худлаад болохгүй да. Эсвэл нэг бол коммунист болоод явчихдаг, нэг бол ухаан либерал болоод явчихдаг. Энэ хоёрын дундуур яагаад хөвлөрөөж болдгүй. Энэ үзэл баримт чинь тэр тухай юу ч байхгүй нэг үнэндээ. Би бол тэрийг л хүсэж байна. Яг одоо болохгүй байгаа юм чинь дараа нь яаж засагдах юм? Тэгэхээр хаана байгаа гэж. Зүгээр энэ дотор орсон гоё гоё юмнууд байлаа. Энэ бол та нарыг хөдлөөр үнээр. Дамаа энэ хараад ингээд олон нийт төрүүлж явах дураа дураа хийчихсэн юм байна шүү дээ. Тийм үү? Эдгээр дотор бол аюул зүг зүг юмнууд байгаа хгүй яг бүр үндсэн хуулийн үйлчлэлээр тийм штатаар ингээд тийм үү? Ийм ийм учраас гэдэг байхгүй энэ юм. Яг энэ чи яг хуучин байдлыг баталгааж уулж байгаа үйлчлэлээр. Одоо бол энэ асуудал юм. Яг геолог уулуурхаа энэ талаас бол бид нар бол мэрэгчлээс хараад байгаа юм шүү дээ. Гэтэл бол дэлхийд төр бол манайхын газрын эвлийн баялаг хятад гэж бол хөгжиж байгаа хажуудлын гүрэн байна. Энэ гүрнийг бол тэр түүхий дээр хангахад бол маш болцсон Монгол гэж яг хаянд нь байгаа. А энэ хурдан процесс хийхэд бол хөрөнгө оруулалт гэдэг л асуудал юм. Сүүлийн үед бол иргэний хөдөлгөөнөөс ч бас Монгол 909 ч байгуулагдчихсан. Яагаад монголчууд энэ газрын эвлийн баялгаар өөрсдөө хөрөнгө осуж болдохгүй юм бэ? Одоо жишээ зах зээл дээр. Энэ талаас би Ганбатар асуух гэдэг юм. Энэ бодлогонд орсон бид нар бол өөрсдөө хөрөнгөө босгоод өөрсдөө тэр хөрөнгөө оруулж ирээд үйлдвэрөө бариад юм уу экспортоо хийх гэсэн асуудал байна л да. Бидний бед дутаад байгаа. Саяны ярьжсэн зүйлтэй холбогдуулаад би хэлэхэд байна шүү дээ. Өөрсдөө ард иргэд байна уу? Энэ дээр бол хувийн болон төрийн өмчийг одоо ялгахгүй гэсэн нэг юм байгаа шүү. Тэн дээр нэг юм байна л да. Бүгдөө яг үнэ би санал нэг байна. Төрийн өмчийг дээдлэе, эсвэл хувийн өмчийг дээдлэе гэж нэг хаягтар энэ дээр ороагүй ганцхан төрийн хяналтыг дээдлэе. Төр маш хүчтэй хяналттай бай. Төрийн зохицуулт буюу төр өөрө хариуцлага тооцдог эрхтэй бай. Энэ гурван зүйл дээр маш хүч тавьсан. Тэгээд аа байна. Одоо би тэрийг шалгуулсан. За би өөрөө тэрийг би одоо зааж байгаа. Тэгээд би шууд өгөө гэдэг юм би ерөөсөө хараагүй шүү. Зохицуулт байгаад байна. Хөлөө таагадах би энд байна шүү. Одоо гаргаж өгөө. Би яриагаа дуусгаад дараа гаргаж өгнө. Тэгээд шүү. Дараа нэг л. А төрийн өмчийг хамаагүй их дээдлээд би ерөөсөө өгүүлчихээгүй шүү. А гэхдээ бүр ганцхан төрийн өмч нь хамгийн гайхалтай шүү гэж ярих юм бол өнөөдөр бид өөрсдөө тэмцэж явах ярьж байгаа.
34%, өнөөдөр оюутан 34% дээр үлээ штэ. Оргиалтыга нэмэл гээд байгаа штэ. Татвараа нэмэл гээд байгаа. Хяналтаа би цайлруулъя гэдээсэн. Одоо тэр одоо зарим нэг гадаадын хөрөнгө оруулагч лоуцин компанитай бид партнер болсноороо тэр нууцаар бичлэгтэй агаар маш их өрөө нэмэгдүүлэх тусам тэрний 34 байна 50% өрийг бид аваад байгаа хгүй. Хэзээ ч дараасан болчих ирэхгүй. Тэгэхээр төр өнөөдөр хяналтаа дэвшлүүлээ хариуцлага тооцдог буюу зохицуулт хийдэг тэр механизмаас ажиллая гэж. За би энэ залт нь одоо дахиж гаргаж ирнэ. Дээр нь нэмээ таны одоо асуултанд би хариулъя. Энэ дээр яг хуу ерөнхий сайдласан Бямсрангой маш их одоо бас ярьдаг, тэмцдэг нэг гол зүйл байл та. Газрын дор байдаг баялгаа. Баялаг гэж нэрлэж байна шүү дээ. Газрын хөвлийтх баялгаа үндсэн хөл байдаг. Бид өнөөдөр хүртэл ерөөсөн үнэлдэггүй. Оюу толгойд бас нэг үнэгүй. Үнэ үнэгүй мөртлөө саасан суур бол одоо гайхалтай үнэтэй. Тэгэхээр энэ зэрэг үнэгээ яаж үнэлэх вэ гэдэг асуудал дээр энэ дээр нэг харин гайгүй залт орсон шүү. Гайгүй биш ээ. Буу юм болж ийм нэг юм орсон. Мутант болж орсон. Тэгээд дараа энэ нь болохоор өөрөө энэ 3.18 эрс баялагын болон алтан малтны ордын нөөцийг үнэлэх олон улсын стандарт шилжих гэж ийм утгагүй хөлбөр орж байгаа юм л да. Тэгэхээр энэ хоосонгүй орсон. Тэгээд юу гэж хэлсэн гэвэл одоо маш олон хүмүүс шүү дээ. Гадрын дорх баялаг бол юу ч биш. Гарч ирсэн өнөө баялаг гэж маш олон цэцэрлэгдэг ухаантай царайтай улс төрчд байдаг. Энэ хүмүүст бол бас тэгж нэг юм хариу өг. Энэ зүйл одоо таны асуултанд би энгийн хариулт. Садуутад асуух нь яг тэр нэг хөрөнгө оруулалт босгох талаар нь. Тэгэхээр бол энэ эрсдэлийн салбарт баримтлах болгоо 2.15 дээр бол эрсдэлийн салбарт баримтлахад бодлогыг хэрэгжүүлэхэд төрөөс хөрөнгө оруулалт ижил тэнцвэр нөхцөл болно гэж. За энэ бол одоо манайх яриад байгаа нэг гадаад тоо гэж ялгадаг байсан тийм ээ. Төр юм чи. Тэгээ энэ дотор өмчийн хэлбэрийг ялгахгүй байна гэж. Энэ бол зарчимд орсон байхгүй. Нэгэснээ энэ бол хувийн өмч юм. Энэ бол төрийн өмч юм. Энэ гадаад их юм. Энэ дотоод их юм гэсэн ялгуур их байна гэж манад олон жил ярьсан. Тэгэхээр энэ удаагийн бид нар 2.5 дээр бол энэ залуутайг тодорхой хэлчихсэн. За хоёр дахь нэг томоохон зүйл бол энэ салбарт бас хүлээгдэж байгаа бас ажлууд байгаа. Одоо салбар хүлээгдчихсэн. Одоо бид нар жишээ нь өөрийнхөө нөөцийн асуудлыг эндээ нөөц батлуулдаг байхад л нэг өдөр бирж дээр гараад ирдэг. Тэ мэ? Манай нөөцийн балансын юм тооцоо энэ жорк юм уу 43 ягаар өөр байдаг юм уу. Тэгээ эднэртэйгээ хоорондын энэ ялгаануудыг бид нар ер нь яаж явах хэвтан бэ? Яг одоо хатуу төрөө хэлж байна. Хатуу бид нар бас бүх юмыг төр оролцно гэж бас болохгүй. Өнөөдөр Монгол улсад нийтдээ 5655 төрийн өмчтэй байна. Монгол улс 5655 төрийн өмчтэй. А энэ компаниудад сайн явж байгаа ч компани бий, муу явж байгаа ч компани бий. А тэгэхээр бид нэр бүх юмыг бас төрийг бүгд юмд оруулж болохгүй. А гэхдээ төр уулынхын салбарт бол төрийн оролцоотой зохицуулт хэрэгтэй гэж хэлж байна. Энэ байдлаар бид нар хэвээр байна. Зохицуулталаас илүү би нэг юу монголчууд яагаад энэ газрын эвлийн баялгаараа хөрөнгө усгаж олон улсын бирж дээр ч юм уу тэр бололцоо хэр зэрэг байгаа байл гэдэг. Хөрөнгө усгах гээд монгол хүн хөрөнгө усгах гээд очихор 3 4 хүндрэл гардаг. Тэ мэ? Нэгдүгээрх нь бол бид нар энэ салбарын манай энэ салбар чинь манай уулынхын салбар бол 100 жилийн түүхтэй салбар байхгүй юу? Мэргэжлүүд бэлтгэгдсэн. Маш сайн эдийн засагч нар, маш сайн геологч нар, маш сайн одоо уулынхын байдлаар. Гурван шалтгаан нь нэг нь. Тэгэхээр бид нар үндэсний боловсон хүчнүүд бид нар байгаа. Бид нар эдгээр олон улсын төвшөнд энэ хөлөөмшөрүүлэх асуудал. Энэ дээр бол тэрний талаар юм тодорхой орсон. Олон улсад хөлөөмшөрөх, олон улсад гэнэ сэтгэл үгэн. А хоёрдоорт бол миний төрөө хэлдэг нөөц байлгаа бид нар олон улсад үнэлэх асуудал. Тэр үнэлгээний асуудлыг энд оруулсан. Яг олон улсын жишээр нь тэгээд яг л үнэлээ. Ингэж оруулна гэсэн асуудал. А гуравт бол олон улсад манай компаниуд гарахад тодорхой хэмжээгээр бусад бид нар энэ нөгөө салбаруудынхаа бодлоготой хөлдүүлчих асуудал. Энд бас орж ирсэн. Тэгэхээр бол би бол энэ салбарын энэ бодлого дээр бид нар оруулах ёстой. Яг энэ наривчлалтай одоо таны хэлдэг наривчлалын юмнуудыг бол харьцангуй их сайн дурсч өгсөн, орж өгсөн. Зүгээр одоо бол энэ бодлогын энэ сүлийн хөлбөрийг харин бусад салбартаагаар яаж өргөх юм? На гарах үр дүн ямар байх юм? Тэр гарах үр дүнийг бид нар ямар чалгуураар хэмжих юм бэ гэдэг. Одоо Монгол Ардын намын бүлгээс оруулсан нэг санал болсон санал бол энэ бодлогын баримтчгийг сая хин авирмит доктор хэлээд багчаа. Энэ бодлогын баримтчгийг батлаа гаргачих бид нар энэ их хурл тийм ээ. Энэ хурл батлаа гаргасны дараа хэзээ хинт үгэлэх юм. Ямар үр дүн төрөх? 25 он гэхэд бид нар ямар үр дүнтэй байх? Шалгуур үзүүлэлт нь юугаар байх? Ямар шалгуур үзүүлэлтээр дүгнэх юм? Хэдэд дүгнэх юм? Тийм ээ. Дараа нь бид нар энэ бодлогын баримтчгийг та нар баталж ирсний 10 жилийн өмнө баталж байхдаа ийм зорилт тавьчихсан тэр чинь биелсэн юм уу биелээгүй юм. Энийг оруулж байгаа гэсэн харамсалтай нөхцөл ажиллах хэсгээр гоо 3 үгээр орсон. Хэрэгжүүлж буй шат нь бол орсон. Шалгуур үзүүлэлт нь орсон. 3 шат болгоё. Одоо лавга бид нар яг шалгуур үзүүлэлтүүд тодорхой шалгуур үзүүлэлтүүд тавьсан шүү дээ. 3 үе шаттай байна. Эхний үе шат ингээ, хоёр дахь үе шат ингээ,
урагдах шат дээр одоо дунд нь нэг дүгнээ цаашдынхаа зөвлөмжөөс асуухгүй юм да. Нэгдүгээр таадаг нөө уул уурхай эдийн засаг. А энэ эдийн засгийн талаас сайн хөрөнгө оруулалтыг бид нар хийх боломжтой байна уу? А хоёрдугаарт нь сайн одоо энийг бодлогын асуудал шүү дээ. Энийг үндэсний хэлбэрийн зөвлөл рүү очих бодлогыг та хийж байгаа юу? Хяналт юм. Улсын хурлын 2007 оны 27 дугаар тогтоол уу нөгөө нэг 15 стратеги ордоод авна бусдын бид юусоо яахгүй гэсэн бас нэг юм бидний баялагийг авсан нэг юм юм шүү дээ. Тэгээд тэрнээс эхлээд Монголын ард түмний оролцоо, Монгол төрийн оролцоо хязгаарлалч гэсэн бодлого болчихжээ гэж биэлэх гэдэг нь. За хоёрын өрнч асуултанд хариулъя. Тэгэхээр ийм хамгийн гол асуултыг асуусан да бид ингээд чихний хаажгаар өнгөрөөгөл гол юм аа. Гол нь үзэгчдэд энэ Монголын ард түмнийг сонирхж байгаа шүү дээ. Энэ мэдээлэл өгөх хэрэгтэй. Тэгэхээр сайн ярьдаг тэр сайн хуучилт гэж ярих нь зөв юм шиг байна. Юм бол хөрөнгө оруул, юм бол уул уурхай. Би нэг жижигхэн юм яамны газрын дарга хурлын гишүүд хэлмээр байна. Энд уул уурхай гэдэг үг ерөөсөө үг өгүүлбэрт байгаа. Уул уурхай гэдэг үг чи юу гэсэн юм бэ? Уул уурхай олборлдог ярьж байгаа бүр. Ашигтан мутрал олборлдог болохоос уул уурхай олборлдог юм шүү дээ. Ийм өгүүлбэр жижиг юм яриаггүй шүү. Байж байгаа шүү тийм өгүүлбэрлэгэн тийм байж байгаа. Тэгэхээр энэ ийм жижиг алдаа нь үсэнтэй. А тэгээ гол сая нөгөө Монголд юу өөх вэ? Хөрөнгө оруулалтын үе юм, санхүүжилт юу юм гэж. Түрүүн тэгээд ярьчихсан л энэ дээ. Ерөөсөө Монгол улсын энэ эрдэс байлгийг ашиглахад гадаадын хөрөнгө оруулалтыг оруулна. Хөрөнгө мөнгө байхгүй гэдэг юм яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр өөрөө түрүүн ярьдаг тэр 909 чинь бий болсныг ойлгох юм. Тэгэхээр оюу толгойг босгохын тулд 3 тэрбум доллароос дотор босгоно. Тэр бол олон улсын хэмжээнд тэрийг би ёстой нөгөө тодорхой хариуцна гэж нэг төрийн дэргүй хэлжсэн. Тэрийн шигвийн мэрэгчлэн хувь тодорхой хариуц. 3 тэрбум доллар л хангалттай. А Монголоор 3 тэрбум доллар гарах уу? Гарна шүү. Зүгээр хэдэн том компанид гарах чинь. А гэтэл яагаад Монголын компаниудыг оруулахгүй байна? Хайргуулаад яагаад оруулахгүй байна? Урчин хуулиар хайргуул юм хийсэн хин ирсэн ус хин. Тэр өөрөө ч асуулт энэ байхгүй. Тэр цаавал гадаад руу ингэж үйдэг тэр Торонто, Нью-Йоркийн биелдэр хүлэн дэмждэг нь Монголын баялаг гадаадынхны мэдлэл төрчихөж хувьцаа. Эний бодлоор бол. Тэгээ бид нөгөө нэг 34% авал авна. Цаашаа Монголын хөрөнгөний өсөлтөө ч авч болохгүй шүү дээ. А зүгээр Орцоотой нэг хэсэг нь Торонто, Нью-Йоркийн биелдэр хадгалж авдаг байх. А зүгээр жирийн одоо нэлен баян болсон улс бол уг нь тийм санхүүжил байрагтай шүү дээ. А гэтэл оюутнууч нь юм уу борооч нь яасан бэ гэхдээ зэрэг зүүчлэгчтэнд орж ирсэн байхгүй юу? Төрөө өөрөөр хэлсэн. Хятадын асар их том зөвхөл байна. А бид шууд хятадтай 8 их боломж байтал тэр Гидланд нэг гэдэг нөхөр орж ирээл манай биелгийг зүүчлээл дундаас нөгөө энтриг олд гэдэгт баахан алт мөнгөний хуяар илж өгөөл. Ийм боон алдагдaltaа юм. Би тэгээ хэлсэн хоёр даргаас юм асуух гээд байна л дээ. Би түрүүн асуулт тавьсан шүү дээ. 40,000 уурхай барих. Цааш нь тэр Баабуртны хэлдгээр Монголын газар нутгийг энэ тэндүү сийчхийн тулд тэр олон одоо айгуулын зөвшөөрлөх энэ бодлого уламжилж болгож явах юм уу гэдэг тодорхой асуултыг тавих гээд байна. Одоо тэ гэсэн. Газрын даргаа.
бидний хугацаа их богино болцоод ерөөсөөр 6-7 минут болцсон байна шүү. Бараг ингээд хөдөлгөөтэй дээр тарах. Энэ хөдөлсөөр ашиглахын лиценз байгаа. Яг энэс идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нь бол 200 орчим л байгаа. Тэгээд цаашдаа бол бид нэр аль хорын байх хэмжээтэй тэгээд байгаль орчинд сөрөг нөлөөтэй уурхаануудыг ер нь аль хор ингээд томих том эдийн засгийн үр ашигтай нийгмийн хариуцлагаа байгаль орчинд очруулах хэрэгтэй хэн чадах энэ юмнуудыг бол аль ч орн бол ингээд дэмжиж явт юм бол одоо хятад хүртэл бол жижиг уурхаануудаа хайгаад эхэлчихлээ л дээ. А одоо манай газар нутгийн 17% тусгай хамгаалалттай газар нутг. За 27% нь тусгай хэрэгцээний газар гээд орн нутг. За урт нэртэй хуулийн хүрээнд нэг 23% нь хамрагдаж байгаа гэж хэлсэн. Тэгэхээр нийтдээ ингээд манай газар нутгийн нэг 70% нь өөрөөбөл тодорхой хэмжээгээр ингээд хамгаалагдаж байна. Тэгэхээр бид үлдсэн 30% дээр л одоо тэр хайгуул холбоолттой хийх үлдэж байгаа. Тэгэхээр тэр олон одоо юу гэдэг уурхай лиценз гараад өнөөдөр ингээд манад нэг уул уурхай хтар бүүн болж байгаа юм алга л да. Ягаад тэгэхээр өнөөдөр уул уурхайн салбарт хөрөнгө оруулалт эрс буурсан. Хувийн хвшлийнхэн уул уурхайн салбарт докторгүй байдлаас болоод хөрөнгө оруулахыг сонирхолгүй ус. Өнөөдөр зөвхөн урт нэртэй хуулийн өрөөнд 1336 компани үйлчилж шууд зогссон байна. За нөгөө ашиг матнуулын газрын дарга байсан нөгөө Баттхуйг билүү тэрний хэрэгтэй холбоотой 106 компани бас шууд зогссон. Тэгэхээр өнөөдөр би түрүүн хэлсэн шүү дээ нөгөө төр туслалж дэмжиж зохицуулахаас илүү хамаг юм бүжгнүүлчихсэн байхгүй. Та нар бид нар ийм таатай болчих юмаа нэр эргээд очоод яг хөчнөө мянган одоо доллараа зараа хэшнэн тэр бумаа дараа хөрөнгө оруулаад ихэлт одоо ийм хувь гарсаа. Хууль нь эргэж үйлчлээ бүгдээрээ харцсан. Нөгөө компани бүгд дампуурчихсан. Өнөөдөр шүүхээр бүгдээрээ яваад ингээд дуусчих. За тэгээд шүүхээр маргаан явсан тэр бүх бид юунуудыг бид нар судалгаа гаргасныг үзлээ л дээ. Тэгэхээр 70% нь юу гэж гарсан бэ гэхээр төрийн байгууллагын буруутай үйл ажиллагаанаас энэ маргаанууд дандаа үүссэн байна. Өчнөө тэр бүмээр хөрчихсөн. Тэгэхээр бид бол би түрүүн хэлээд байгаа шин тэр чинь төрийн энэ хийх ёстой ажлыг эхлээд маш сайн хийдэг бол бидний нөгөө хэлээд байгаа гадаадад байдаг тэр төрийн оролцоотой компани чинь маш сайн засгалтай. Төрн хийх ёстой ажлаа маш сайн хийдэг. Ийм компаниуд байгаа. Тий. Тэгэхээр бид бол ихээр тий татварсэн ш нь нөгөө татварын орчин бүх юм нь их одоо таатай байдаг. Тэгэхээр энэ бүх зүйлийг хийх ёстой. Тэгэхээр би бол юу хэлэх гээд байна гэхээр одоо өнөөдөр бид нар олон улсын зах зээлд өрсөлдөх ийм одоо салбар шүүд олон улсын зах зээл. Тэгэхээр олон улсын зах зээлд бид нар өнөөдөр хин сайн өрсөлдөж чадах юм. Хамгийн сайн шилдэг техник технологитой хамгийн сайн компани засаглалтай ийм одоо хөрөнгө оруулалт босгож ирсэн ийм компани өрсөлдөж. Одоо ингээд энэ бас дөрөв гүшүүнд нэг минут өгч. Энэ одоо орж ирж байгаа гэж байна те. Төрийн оролцоог шууд хязгаарлал гэн энэ боловсруулах үйлдвэрүүд дотроос боловсруулах үйлдвэр бүгдийн дэмжээр нүүрс мүүрс коксын цүнх зэрэгсэнд байхгүй байх жишээ те. Оюутгад бол хэзээ ч жоохон юм те байхгүй. Тэгэхээр энэ хуулиуд мэдээж та хоёрын хууль биш, та хоёр уучлаарай би хуулийн хувьд бол энэ бол яг захиалгатай юм явж байгаа байхгүй. Харин энэ дараа хийсэн бол энэ хэрүүлэр орж ирсэн юм байна тийм ээ. Тийм дандаа дарагдсан байна шүү. А гэтэл одоо яг энэ сүлд төвлөгийн нэг харангуй те яг энэ захиалгатай байхгүй зүгээр л нөгөө аюултлогоо нөгөө л гадаадын хөрөнгө оруулагчдын хийсэн нөгөө 2007 оноос 2006 оны хойд тэгжээр явж байна. Та яаж чинь дарамсчлаг авах вэ? За уянгагш одоо ингэж байгаа. Төсөлөө 12 ажлын хэсгийн гишүүд ихтэй санал хураагаад олон короо энэ саналаа байнгын хоронд оруулж байгаа. За 19 байнгын хорооны гишүүний олонх нь дэмжигдээд улсын хурал дээр санал хураав. За би уянгагш одоо ирэх юм бол та одоо ингэ хилцэж байгаа процедур ч гэсэн ингэ л сандрал те бүр ингээд одоо яанаад ингэчлээр тэр хөрөнгө оруулалт буураад байна. Тэр гарч явчих гээд байна. Энэ ингэх гээд байна. Компаниуд ингэж байна гэл нэг сандрал те. Хувийнх нь тэр өргөчих үе энэ минь явчих үе гэсэн нэг юм сандрал дунд нэг юм хилцэгдэт байгаа байхгүй. Одоо бүх энэ юма процессыг хаяад тэр оюуны толгой ордын өдөөс тэр нэг хөрөнгө оруулагчийн оронд өөрийгөө тавих хэрэггүй. Одоо яг би Монгол хүн Монголын ард түмэн гэдэг дунд өөрийгөө тавиад одоо энэ салбар яах вэ? 10 жилийн дараа яах вэ? Өнөөдөр төр мөр төр өөр ширэнд орсон бүх юм хайжгаад нэг сайхан цэгцлээд бодох хэрэгтэй байхгүй юу? Юунаас ч үл хамааран өөрсдөө нэг бодлого тодорхойлох юм даа. Аа тэгж чадахгүйгээр хараа. Тэгж чадахгүй өнөөдөр тэр чи явчих уу, энэ чи явчих уу гэдэг хараа энэ манаа бодлого биш болчиход байгаа байхгүй юу? Нөгөө хөрөнгө оруулагч нөгөө гадны бодлого болчиход байгаа. Тэг би гişүүдийг хилээд аа.
энд маш олон ашуу сонирхлын зөрчилтэй гишүүд энэ ажлын сэтгэл орсон байхгүй юу. Тэгэл тэд нар оо эн чинь болохгүй ингүүл хөрөнгө оруулагч явна гэлаа. Тэгэхээр энэ бодлоо хаяад бүх юмнаас явахгүй байгаад байгаа юм. Таатан бүх хэлэл хүмүүс явах бүх юмнаас үл хамааран гишүүний хөрөнгө оруулагч бид нар олон жил улс төрлөөд цээжээ дэлгдээд хамаг хөрөнгө оруулагч явсан одоо Монгол байхгүй юм. Хөрөнгө оруулагч оронд тэр явчих энэ явчих гэдэг бодлого яг үнээр Тэр зэрх юм бол компанийн нүдээр дандаа төрийг хараад байна. Төрийн оролцоо гэхээр та нар төр компани байгуулад гэдэг үгээр ажиллах нүдээр хараад байгаа юм даа. Төрийн оролцоо, хувийн хэлхээ оролцооны бид тус оролцоотой байна гэсэн Гамбалаг гэж хэлсэн. Энэ чухал зүйл орцсон. Төр хамгийн чухал та ажлын эсхийн хурал нэг цуудлаггүй юм байна шүү. Дандаа галаад байна. Гамбатра. Нэг нэг минут л тэгээд дууслаа. Нэг үгэлбэр л тэгээд. Энэ ганц одоо гэн сагман тусгаар хизээч тэр хувийн компани тэр гадны компани хөрөнгө оруулагч Монголын ард түмний өмнө хариуцлага хүлээхгүй. Бид нар бол ашигын төлөө ашиглалт хийх гэж явах гэж байгаа хүмүүс. А төр бол хизээд Монголын ард түмний өмнө үгүй байж болохгүй. Би үнгээ хэлчихье та. Монголын ард түмний ашиг хавар өнөөдрийг болтол бид ямар ашиг хүлээх вэ? Тэр өчнөө мөнгө авах гэсэн чинь нөөц байсан. Үгүй эгөө хурш байгаа. Эхдээд энэ бялууга том бол би яриагаад уурсаад бид нар анхаарал өгнө. Тэр одоо цаахан компани захирлууд орж ирчээд компани ашиггүй компани ингээд төр боомлоод байна гэдэг ийм ямар арайгаа одоо болимоор байгаа. За өчтөр байгаа одоо цаг манд болчиход байна. Монголын төр ард түмний өмнө үндэсний өмнө ирээдүйн өмнө хариуцлага хүлээх цорын ганц субъект. Ямар ч хөрөнгө оруулагч биш, ямар ч компани биш, ямар ч төрийн албан хаагч биш. Монголын төр өөрөө хариуцлага хүлээнэ. Тэгэхээр төр өөрөө бүх процесс бүтнээр оролцох ёстой. Төр өөрөө бүх бодлогоо тодорхойлох ёстой. Энэ хүрээнд юм яах вэ? За өчтөр манай жишээ бол за өчтөр манай өнөөдрийн та ажлын эсхийн хурлаар яриаг уулахгүй. Содо бид нар хэлж байгаа юм дотор бид нар эргээд үгэнхэд бол энэ бол бас бид нар яаран сандруу гараж болохгүй маа. Сая дөрвийн дундуур гүйлээ. Одоо энийг дагуулад 2 3 хөлөд ороод ирсэн. Энийг энийг явуулахгүй болохгүй. Бид нар ямар байр сууриа гэдэг хэлж штэ. Монгол ардын нам энэ дээр яг намын бүлгэрээ бид нар хоёр дахь энэ эрсэлгийн бодлого одоо энэ алтны хууль энэ урт нэртэй дандаа засварлаг манаа нам авч. Ягаад гэвэл бид нар энийг хаахгаа зогсоох гээд боох гэдэг юм биш. Яг юу гэхээр энэ асуудлаа нэг үндэсний хэмжээнд зөвшөөрлөө ойлголттой эхэлж байгаа. Мэргэжлүүдтэйгээ салбарын хүмүүстэйгээ мандгүй эргээд аюулгүй зөвлөлтөйгөө энэ улсрын намуудтайгаа ингэж яриад бид нар нэг л тоонд байгаа 3 сайхан монголчууд ч гэдэг. Энэ иргэний нэгэнгээ явж ирсэн нөхдүүд нь ч вэ? Эсвэл мэргэжлийн тэр голог уулуурхайхын хүмүүс ч вэ? Эсвэл тэр баялаг бүтээгээд байгаа үнэхээр манай уулуурхайн салбарт хөрөнгө хийсэн тэр гисхэнч бай, тийм ээ. А нөгөө талдаа тэр гаднаас хөрөнгө оруулаад манай салбарыг анхаарж байгаа хэсэг байна. Тэд нар нь ч вэ? Бүгд цууж хагаад ойлголт хөрсний дараа энэ гарах хэрэгтэй юм шүү. Тэгэхээр бодлого ингэж гаргаж ийж дараа дараагийнхаа юмнуудыг гаргахгүйгээр ерөөсөө нэг шуурал салхин дараас ингээд илдүүлээд байгаа юм шиг болчиход байгаа юм харамсалтай байна. За баярлалаа үзэгчдээ. Энэ өдрөө ажилтнаа өндөрлөгчөө сүйтэн би нэг дүгнэ ямар ч уулуурхайн чиглэлээр төрөөс оримтлох бодлого түүхий байгаа юм байна. Болоогүй байгаа юм байна. Ямар ч энэ дээр бол улсын их хурлын гишүүдэд бас цаг хугацаа хэрэгтэй байгаа юм байна гэсэн би хувийн дүгнэлт байна. Хоёрт нь бол ерөнхийдөө Монгол бол альчил монголчууд хамгийн гол нь монголчууд бол энэ уулуурхайн чиглэлээр газар газрын эвлийн баялгаар түүхэн үедээ дандаа бодлоготой явж ирсэн ард түмэн шүү. Энэ бол зөвхөн өнөөдрийн 20 жил биш 100 жил биш хэдэн зуун жилээс ярьсан болно. Тийм учраас бол энэ бодлогогүй байгаагүй монголчууд а бодлого зүрх сэтгэлтэй байдаг. Түүнийн орчин үеийн зах зээлийн систем рүү гарахгүй л гэдэг асуудал байгаа. Тэгээд дараа бол энэ нэвтрүүлэг бол яг энэ чиглэлээр үргэлжлэх ёстой. Яг нь бол бодлого маань боловсралтлаас нэлээд хугацаа ихтэй. За баярлалаа.
Man of Steel зөвхөн Univision кино сонгоц Монгол дуу аруулгатайгаар 28 сарын 1-ний хөлтэй бүх супермаркетаар